Одоо харж байгаа байх. Одоо надад ийм их ерөнхийдөө бол гайгүй secret-үүд байгаа. Тэгээд би уг rebirth хиймээр байгаа ч би энд олсон арай гэж олсон юмнууд арай ч ингээд зармааргүй байгаа байхгүй юу. Тийм болохоор нэг таньдаг хүнээрээ гоё тэ нөгөө ингээд юмнууд авуулмаар байгаа байхгүй юу. Даац тэгээд тийм би ядуу гуйлагчхан. Миний одоо private server бол хүний private server байгаа. Тийм. Тийм учраас би хүн оруулах боломжгүй. Гэхдээ та нар надад зориулаад гоё like, subscribe дараад өгөх юм бол би яг уу тэг болно л доо. Тэгээ би private Robux Robux худалдаж авангуудаа өөрийн гэсэн private server болоо та нарыг оруулаад энэ юмнуудаа авуулмаар байна. А тэгтээ миний юмыг надтай зүүн ажилламаар байвал like, subscribe. Тэгээд комментэн дээр өөрийнхөө username-ийг бичээд авчих. Тий. Тэгээд л болоо. А тэгтээ би та нарт одоохондоо бол giveaway хийгээгүй байгаа шүү. Тэ. Тэгтээ та нар хамгийн их хүсэж байгаа юм чи энэ дунд юу юм? Та нар энд бичиж үзэлээрэй. Тий. Энд миний gold энэ 7.8 саяыг болдог, 4.3 сая, 3 сая, 1.2 сая, 999 119 мянга. Тий. Тэд нар бол жаахан secret ч гэсэн жаахан мянууд. Доотлох нарын бүр мя энэ secret-үүд. За тэгээ та нар like, subscribe дараад өгөөрэй. А тэгтээ би ингээд хурдан дуусгачмааргүй байгаа болохоор надад гоё санаа. Би энд байгаа өөрийн гэсэн эднарыгаа энэ машин руу хийгээд дотроос нь юу унахыг хэдүүлээ харъя. Хөө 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 сахар унах уу, юу унах? Харах уу. За. Гэхдээ би одоохондоо edit хийж чадаагүй байгаа, чадахгүй болохоор edit хийж чадахгүй байгаа шүү. Тийм болохоор миний бичлэг чанаргүй байж магадгүй. Гэхдээ би хаяа явандаа жаахан сайжирч байгаа. Тэ. Та нар Eternal ахыг мэдэх үү? Бараг бүгдээр л мэднэ дээ. Хамгийн эхэнд миний үзчихсэн бичлэг нь бол тэр үед би үзчихсэн юм аа. Гоё. Find the fucking гэд юу гэдэг лээ мэдэхгүй юм гоё дуулаад байдаг. Тэр бичлэгийг л их үздэг байсан. Тэгээд сүүлдээ Roblox тоглодог болохоор гайхчихлаа. За. 1 цаг 29 минутын дараа уулзъя. Тэгтээ арайч энэ болж байгаа үед би бас бичлэгийг оруулна.